Энэ бол Eagle News. Мэдээний өрөөнөөс үг үйлдэл хөтөлбөрийг үзэгчдэнд дөлгөөн шууд хүргэж байна. Эрх мэдэгчтэй та бүхэнд энэ өрөөний төмөн амгалан айлтгын Улаанбаатар хотод 21 цаг болсон байна. Энэ цагт мэдээний өрөөнөөс та бүхэнд үг үйлдэлийн энэ 7 хоногийн ээлж дугаар шууд хүргэх бэлэн болон ингээд өнөөдрийнхөө хөтөлбөрийг хүлээн авч байна. Монгол ангинаас гаргасан макро эдийн засгийн төлөвийн мэдээллээр дотоодын Интернет түүчэлэн хүний эрхийг тунхаглаж чадсан гэх ардчлалын мөн чанар юу вэ? 3 хүрэхгүй сая хүн амтай Монгол шиг улс оронд ардчлал нийгмийн зохих өмсгөл мөн үү? Ардчлалын үр дүнд популист улс төржилт хөгжсөн байж болох уу? Энэ цагт өгүүлбэрийг сонгож байгаа үзэгч та бүхэндээ талархлаа илэрхийлье. За 7 хоногийн ээлж дугаар танд яг одоо мэдээний өрөөнд шууд хүрч байна. За өнөөдөр чухам хүний эрхийг тунхаглах хэрнээ бас нөгөөгийнх нь эрхээр хязгаар тавьчихдаг ардчлалын мөн чанарын талаар ярилцахаар хөтөлбөрөө бэлтгэсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн элбэгд орж өнгөрөх 9-р сарын 26-ны өдөр Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамблеийн 68 дугаар чуулганы ерөнхий чуулганд үг хэлэхдээ дотооддоо төлөвшөж байгаа ардчилсан засаглалын талаар дүгнэлт хийсийг санаж байна. За тэр дундаа ардчлал хөгжиж байгаа улс орнуудад иргэний нийгмийн оролцоо сэдвт хилцүүлгийг Обамагийн хамтаар Монгол Улсын ерөнхийлөгч удирдсан юм. Тэр энэ үеэрээ Монгол дахь иргэний нийгмийн үйл ажиллагааг ардчлалтай холбон үнэлэлт дүгнэлт хийсэн юм а. За түүний хамтдаа тэмцэж явсан ардчилсан хувьсгал ерөнхийлөгчнүүдээр хэрхэн боожиж өөрийн өнгө төрхийг олсон талаар өөрийнх нь дүгнснээр хөтөлбөрийнхөө ихэнх та бүхэнд танилцуулъя. Дараагийн өгөгд мэдээлэлд анхаарлаа хандуулна 2013 оны 9-р сарын 26-ны өдөр Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамблеийн 68 дугаар чуулганы хуралдаан дээр Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн элбэгд орж хэлсэн. За цөөхөн эрх чөлөөг хааж боомилдог, санаа бодлоо илэрхийлэх боломжийг хязгаарладаг, ялгуурлан гадуурхдаг төр иргэний нийгэмд халдан довтолтгоо гэж тэрээр хэлсэн юм. Ерөнхийлөгчийн хэлснээр иргэний нийгэм гэдэг ардчлал юм бол ардчилсан үзэлдээр суурилсан манай парламентд яс өнгөрөх хугацаанд альва асуудлаар улс төрийн шантааж хийхин тулд иргэний нийгэм рүү давтсаар иржээ гэж ерөнхийлөгчийн хэлсэн үгнээс дүгнэж болохоор байгаа юм. Санаа бодлоо илэрхийлэх боломжийг хязгаарладаг, ялгуурлан гадуурхдаг төр иргэний нийгэмд халдан довтолтгоо гэж хэлснээр ерөнхийлөгч энэ дүгнэлтдээрээ баттай зогсож байгаагаа харуулж байна. За түүний хөдлөшгүй байр суурийг баттгахын тулд өгүүлбэрийн төгсгөлийг нь анзаарахад хангалттай. Учир нь тэр довтлол нь эсвэл довтолж байна гээгүй. За довтолдог гэж хүлээн зөвшөөрсөн өөрөө баталгаажуулсан өнцгөөс үгээ хэлсэн байгаа юм. Тиймээс л ардчилсан хувьсгалд оролцож явсных нь хуваар түүний хэлсэн энэ үгийг ардчлалд өгсөн үнэлэлт гэж харах бүрэн үндэстэй. За бас ардчилсан үзэлдээр суурилсан төрийн аппарат хэрхэн ажиллаж байгааг ч дүгнэх боломжтой юм. Дахиад ерөнхийлөгчийн хэлсэн үгэн дээр тогтож эргцүүлье. Нэгэн тал ерөнхийлөгч төр ямар тохиолдолд иргэний нийгэм рүү халддаг вэ гэдгийг мэдэж за тэгээд ийм дүгнэлт хийж байгаа бол түүнд дүгнэлтээ баталгаажуулах тодорхой баримтууд бий гэдгийг нь илэрхий. Өгөгдлгүй бол үр дүн гарах учиргүй. Түүнтэй адилаар огт шалтгаангүйгээр төр иргэний нийгэм рүү дайрах нөхцөл бүрэлдэнэ гэж үгүй. За тэгвэл төр гэж хэм бэ? Төр гэдэг ард түмэн байх ёстой. Энэ нь ардчилсан үзэл онолоорч тэр. Чухамдаа ард түмэн төрийг сонгож өөрсдийнхөө эрх ашигын төлөө ажилладаг байх үүргийг ардчилсан үндсэн хуулиар дамжуулан иргэд олон нийт эдлэх ёстой. Илүү чухалчлах юм бол иргэдийн гарцаагүй эдлэх ёстой эрхийн нэг нь сонгогдох эрх юм. Сонгогдох эрхээс шууд хамааралтайгаар төр өөрөө оршин тогтнож байна. За гэтэл төр яагаад иргэний нийгэм рүү дайрах болов гэдгийг тунгаах хэрэгтэй юм. Иргэний нийгэм ардчлалын амин сүнс гэж ерөнхийлөгч мөн л ардчлал хөгжиж байгаа орнуудад иргэний нийгмийн оролцоо сэдвэрт хуралдаан дээр байр суурийг хүлээн зөвшөөрөөд за ардчлалын оршин тогтнох үндэс рүү ямар тохиолдолд төр дайрах болов гэдэгт хариулт ирэх ёстой болж байгаа юм а. Үнэн чанартаа Монгол төрийн оршихуй нь ардчлал гэж үндсэн хуулинд тунхагласан. Харамсалтай нь төр яагаад өөрийнхөө оршихуйг эвдхийг санаархагч болсон бэ гэдгийг хамтдаа ярилцгаая. Өгөгд мэдээлэлд хамтдаа анхаарлаа хандуулцгаая. За ардчлал гэх энэ үгийн мөн чанар утга агуулгыг тайлбарлахдаа ард түмний засаглал гэх байдлаар задлан тайлбарсан байдаг юм а. Ардчлал гэх үгийн дээрх задаргаа нь ардчилсан нийгмийн гол үзэл суурь болох учиртай. Тиймээс л түрүүн хэлсэнчлэн
ард түмэн өөрсдөө сонгогд хэрхээ эдэлж байж сая ардчлалыг уламж бэхжүүлэх ёстой байдгийн байх юм. За тэгсэн хэрнээ ардчлал яагаад эргээд өөрийн оршихуйгаа хөндөх хэрэгсэл болж хувирав гэдгийг анхдагчаас нь тодруулах хэрэгтэй юм а. Анхдагч гэдэг нь энэ тохиолдолд ардчилсан зарчмыг өөрийг нь хийж байгаа хэрэг. За манад хөгжиж байгаа ардчлал төлөөллийн ардчлалыг онолдохдоо иргэд зохих хөтөлбөрийг биелүүлэх үүрэг бүхий албан тушаалтныг сонгож түүгээрээ дамжуулан засаглалыг хэрэгжүүлэх хэлбэр гэж бичсэн байна. Дээр хэлснээр мөн л иргэд олон нийтийн сонгогдох эрхтээр засаглалыг хэрэгжүүлэх аливаа байгууллага оршин тогтнож байна. Гэтэл хэн нэгэн албан тушаалтныг сонгож түүгээрээ засаглалыг хэрэгжүүлнэ гэдэг нь миний бас таны хүслийг шууд хэрэгжүүлэх албан тушаалтан биш гэж ойлгогдож мэдэх талтай. Учир нь нэгэнт төлөөлүүлэх гэж сонгогдсон юм чинь засаглах эрх мэдлийн хүрээнд багтаад ирэхээр ганцхан өөрийгөө төлөөлж ажиллахыг үгүйсгэх аргагүй. Энэ дүгнэлттэй ерөнхийлөгчийн хэлсэн үгийг харьцуулж харж болохоор санагдаж байна. За учир нь нэг талаас иргэний нийгэм шууд ойлголтоор олонхын санаа бодлыг илэрхийлэгч гэж харагддгийг далимдуулсан улс төржилт нийгэмд үүсэхгүй байх магадлал бага. Ийм учраас иргэний нийгэм ардчлалын амин сүнс гэж санаагаа тодтогсон байх. За иргэний нийгэм юу гэж дуугарна? Түүнийг олон нийтийн эрх ашиг гэж харах магадлал бий гэдгийг л энд хэлэх гээд байгаа хэрэг юм а. За өмнөх нэгэн дугаартаа иргэний нийгэм төрийн бас байгууллагын талаар хөндөж мэдээж байсныг минь үзэгч та бүхэн санаж байгаа бах. За манад иргэний нийгмээр анх үг хэлж гарч ирсэн Магна гэхэд шудраг өснөө хэрэглэгч нөлөө газрын дарга за Батзандан, Уянга, Ганбаатар нар улсын хурлын гишүүн болсноос үзэх юм бол дээр нь Баян Сэлэнг гишүүний нэрийг ч гэсэн дурдах ёстой. За иргэний нийгэм гих гоё нэртэй байгууллагууд албан тушаал ахих шат дамжлага болсныг баталж байгаа юм. Өчигдөр Монгол Улсын ерөнхийлөгч асан хүнийг муулж байснаа их хурлд гарахын тулд муусныхаа өвөрч шургалдаг шиг авир Монголд бүрлдсэн иргэний нийгмийн гол төлөөлөл тодорхойлт гэж харагдаж байгаа нь ардчлал өөрийнхөө амин сүнсээр наадаж эхэлсний нэг дохио юм а. Тэгвэл улсын хурл буюу ардчилсан засаглалын үр дүнд эрх мэдэлтэй болсон Монгол Улсын хууль тогтоох дэд байгууллага өнөөдөр ямар үйл явц өрнөж байна вэ? Эрх баригч намууд хэний төлөө дуурч хэнийг төлөөж байна уу? Энэ талаар удахгүй ярилцгаална. Эргээд тавтаа морил хөтөлбөрийн 2 дахь хэсэгтээ төр буюу Монгол Улсын хууль тогтоох дэд байгууллагын өнөөгийн үйл явцын талаар ярилцах юм а. Учир нь ардчлал өөрөө хэнийг албан тушаалтнаар төлөөлүүлж засаглах хэлбэр юм чинь. За энэ засаглал үүргээ хэрхэн гүйцэтгэж байгаа дүгнэлт хийх хэрэгтэй. Ингэж дүгнэлт хийснээрээ 23-наас хүрсэн ардчлалын үр дүн хийгээд эрсдлийг нь тооцоолж болох байхаа гэж найдаж байна. За манайд 20 гаруй жил харин хаа холын Америкт 200 гаруй жилийн түүхтэй ардчлалын амин сүнс нь иргэний нийгэм гэж Монгол улс дэлхийн улс орнуудын өмнө хэлж суух хүртлээр өөрсдөө ямар үр дүнтэй сууж байна вэ гэдгийг эргцүүлье. Үүний тулд ардчлалын тухай хэлсэн мэрэгдийн үгнээс хамтдаа харцгаая. Өгт мэдээлэлд хамтдаа анхаарлаа хандуулнууд. За Джон Стюарт гэгчийн хэлснээр ардчлал бол хилцээр явагддаг засаглал юм а гэж тэрээр тодорхойлсон байдаг. Харин Жорж Бернардын тодорхойлсноор ардчлал бол хүмүүсийг зохих хэмжээнээс нь илүүгүй байдлаар захирах явдлыг баталгаажуулдаг систем юм а гэж тодорхойлсон байх юм а. Тэгвэл Их Британий ерөнхий сайд агсан Уинстон Черчиллийн ардчлалын тухай ойлголтыг тодорхойлсноор бусад туршигдж байсан засаглалуудыг эс тооцох юм бол ардчлал бол хамгийн муу төрлийн засаглал юм гэж тодорхойлсон байдаг. Харин Беназир Бухотогийн тодорхойлсноор ардчлал бол өшөөгөө авах хамгийн дүрт арга гэж хэлсэн байна. За гэх мэтлэнгээр ардчлалын тухай ойлголтыг олон янзаар дүгнж тодорхойлсон байх юм. Тэр дундаа дэлхийн 2 дугаар дайны удирдагч байсан гэгдэг Уинстон Черчиллийн хэлсэн үгийг энд тооцдгоё. За одоогоор хүн төрөлхтний хамгийн сайн засаглал гэж магтах нийгмийн бүтцийг тэр хамгийн муу төрлийн засаглал гэж тодорхойлсон байгаа юм. Гэтэл манай улсад ардчлал хөгжсөн 20 гаруй жилийн туршид юу болов? За хамгийн энгийн үр дүн гэхлээр хэлье. Энэ бол хууль тогтоох дэд байгууллага улсын хурлыг 4 жилээр сонгож байгаа жишээ. Их хурлын бүтцийг дагаад засгийн газарч мөн 4 жилээр эрхээ хэрэгжүүлж байна. За гэхдээ энд цаг хугацааг нь богино гэж харж байгаа хэрэг бус хамгийн гол нь Монгол улсын хөгжлийн бодлогууд ахархуу хугацаагаар төлөвлөгдөж байгаа шүүмжлэх эхлэн тавигдаж байгаа юм. Бодиттой жишээ нь их хурлын сонгуулийн тухай хууль. Энэ хууль Монгол улсын иргэний сонгох эрхийг баталгаажуулсан гэхээсээ илүүтэй их хурлын гишүүд аль нэг улс төрийн нам
олон жил дараалж төрийн эрх мэдэлд суудалтай байх гэдэг тал руугаа хэрэгжилт нь хэлбийсэн нь сонгогчдын саналыг мөнгөөр худалдаж авдаг болсон явдал юм. За хуучин ажиллах улс төрийн нам нь нэг л байгууллага байсан тул тэд юу хийн гин түүнийг нь сонгодог байсан жишгтэй харьцуулах юм бол ардчлалын үр дүнд чөлөөт сонгуул хийх боломжтой болсноор давуу талтай гэж харагдаж байна. За гэтэл сөрөг тал нь хууль тогтоох эрх мэдлийг гартаа авахын төлөө нам хоорондын тэмцэл өрнөж байгаа болохоос бусдаар ард түмний бодит сонголтыг тусгаж чадахгүй байгаа нь ардчлалын нэг сөрөг тал. За дээр хэлснээ дахиад автъя. Нэгэнтэй л ардчлал хинэгэн албан тушаалтнаар төлөөлүүлж засаглалыг хэрэгжүүлэх хэлбэр юм чинь тухайн албан тушаалтан иргэдийг биш өөрийгөө төлөөлөхгүй гэх баталгаа бага. Яг ингэж бусдын эрх ашигыг төлөөлж сонгогдсон хэрнээ зөвхөн өөрийгөө эсвэл улс төрийн намаа төлөөлж ажиллаж байгаа юм шиг аяг өнөөдөр улсын хурлын чуулганы танхимд өрнөх гол хэрүүлийн бай болсон юм а. 2011 оны төгсгөл парламентаар Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулинд өөрчлөлт оруулж баталсан. За тэр үед их хурл суудалтай намуудын хооронд чухам ямар хилцээр ямар үйл явц өрнөж байсныг эргээд хамтдаа санацгаая. Сонгуулийн үеэлтэй холбоотойгоор тэр үед их хурлд олонх байсан Монгол Ардын нам 48-26 гэх харьцаагаар сонгуулийн хуулинд холимог тогтолцоог тусгаж өгснөөс болоод ардчилсан намын бүлэг хугацаагүй завсарлага хүртэл авч байлаа. Уг нь олонхын хувиар ардын намын эрх мэдлээд үйлгэж хуулийг баталж болох байсан уу гэвэл тийм. За гэтэл тэд хуулийг ардчилсан намгүйгээр батлаагүй. Гол нь ардчилсан намын тухайн үеийн хугацаагүй завсарлагад Монгол Ардын нам сөгдөх болсон нь засгийн газарт хамтарч ажиллаж байснаас болоод шантаажд нь өртсөн хэрэг юм. Ингээд ардчилсан намтай тохиролцож байж сая сонгуулийн хуулийг ондамхаас хэдхэн өдрийн өмнө баталж байсан удаатай сонгуулийн хууль батлагдсны дараа юу болов гэдгийг өгч мэдээлэлээс харцгаая. 2012 оны 1 сарын 6-ны өдөр заавчлаараа энд оныг андуурч бичсэн байна. 2012 оны 1 сарын 6-ны өдөр ардчилсан намын үндэсний зөвлөх хорооны шийдвэрээр ардчилсан нам хамтарсан засгийн газраас гарах тухай шийдвэрийг гаргаж байсан юм а. Сонгуулийн хууль батлагдаад дөнгөж сар гаруйхан хугацаа өнгөрч байхад ардчилсан нам хамтарсан засгийн газараас гэмтхэн гарчихсан. Тэд удахгүй болох сонгуультай холбооч засгийн газараас гарах болсноо тайлбарлаж байсан удаатай. Тэгвэл ардчилсан нам сонгуулийн хуулийн өөрчлөлтийг хилцэх явцад хугацаагүй завсарлага авсан нь юуны төлөө байж вэ гэдгийг тус намын гаргасан энэ үйлдэлээр нь дүгнэхэд хангалттай. Тэд сонгуулийн хуулинд өөрсдөө ашигтай хувилбарыг оруулж олонхтой тохиролцож хуулиа баталж чадсан учраас одоо тэдэнд засгийн газарт ажиллах шаардлага байхгүй болсон хэрэг. Тэртээ тэргүй олонх болох шансаа ардчилсан нам тэр үед сонгуулийн хуулиар дамжуулан баталгаажуулж чадсан учраас тэр. За дараагийн ээлжинд Монгол Ардын нам тэгвэл өөрсдийн эрх ашигт нийцүүлж хууль тогтоох дэд байгууллагын танхимд хэрхэн аягалсныг хамтдаа харцгаая. 2012 оны 10 дугаар сард болсон үйл явдлын мэдээллийг энд харуулж байна. За тухайн өнгөрөх оны 10 сард Монгол Ардын нам буюу Улсын хурлд суудалтай Монгол Ардын намын бүлгийн гишүүд буйдантай суудал зарлаж байсан юм а. Тэд юуны төлөө буйдантай суудал зарсан бэ гэдгийг үзэгчид санаж байгаа биз. За орон нутгийн сонгуулийн үр дүнгээр Өвөрхангай аймгаас нэр дэвшсэн ардчилсан нам Монгол Ардын намынхны нэр дэвшигчдийн хооронд сонгуулийн бодлоо үүссэн. Бодлоо нь бас л сонгогчдын саналыг худалдаж авсан, эс худалдаж авсан гэх шалтгаан. Хэрвээ аль нэг нь үнэхээр л тойргийн сонгогчдын саналыг худалдаж авсан бол энэ нь төр өөрийнхөө оршихуугаар наадаж байгаагийн нэг хэлбэр мөн. За харин Монгол Ардын намын гишүүдийн хувьд тус тойргоос нэр дэвсэн хоёроо парламентод суудал авсан гэдгийг нотлохын төлөө энэхүү чуулганы танхимын үүдэнд буйдан тавьж залраад хууль тогтоох дэд байгууллагын үйл ажиллагааг хэдэн өдөр тасалдуулж байсан. Хэрвээ улс төрийн намууд хүсэх юм бол гагцхүү өөрсдийнхөө ашигын төлөө ямар ч үйлдэл гаргаж болдгийн жишээг Монгол Ардын нам тухайн үед харуулсан юм. Харин одоо шинжлэлийн засгийн газарт хамтарч ажиллаж байгаа Монгол Ардын ёсгалт намтай холбоотой үйл явцад хамтдаа дүгнэлт хийцгээе. За мөн л тухайн намтай холбогдох шийдвэрийг та бүхэнд өгч мэдээллээр харуулж байна. 2011 оны 10 дугаар сарын 26-ны өдөр Монгол улсын дээд шүүх Монгол Ардын ёсгалт нам гэх нэрийг бүртгэж авсан юм а. Ээлжид их хурлын сонгуулийн өмнөхөн улсын дээд шүүхийн шийдвэр гаргасан юм. Монгол Ардын хувьсгалт намын дарга энх хоёрын хувьд 2012 оны их хурлын сонгуульд хувьсгалт намаас сойж орох гэдэг нь улс төрд дахин хөл тавих хүсэлтэй нь яалтчгүй холбоотой байлаа. За тэгээд ч Монгол Ардын хувьсгалт нам гэх нэрийг ашиглах нь түүнд илүү санал авчрах учраас намын нэрийг дээд шүүхэд бүртгүүлэх хүсэлт гаргасан хэрэг. Харин энэ хүсэлтийг нь дээд шүүх хизээ нэг өдөр хүлээж авна гэдгийг энх хоёр тооцож чадсан. За түүний хүслийг биелүүлэгч нь ардчилсан нам болж хувирч байгаа юм. Яг гэвэл сонгуульд нэрээ солиод удаагүй Монгол
Монгол Ардын нам, за шинээр улсын дээд шүүхэд бүртгэлтэй болж байгаа Монгол Ардын хувьсгалт нам гэх хоёр өөр улс төрийн намыг ялгаж цаалгах, за хольж хутгах олон сонгогчид сонгуульд оролцсон. Тэр дундаа хувьсгалт намын фэн хэсэг ингэж төөрөлднө гэж тооцсон бүлгийн сонгогчид. За ингээд дан Монгол Ардын намд ноогдох сонгогчдын саналыг ардчилсан нам хуваахыг хүсэж байгаа тул тэд Монгол Ардын хувьсгалт намын дарга энх баярын хүслийг биелүүлэх гэж ажиллахаас өөр аргагүй байсан юм. Гэх мэтээр улс төрийн намуудын шийдвэр үйлдэл нэг бүр нь ганцхан намын эрх ашигын төлөө хийгдсэн байна. Зөвхөн сонгуулийн тухай хуулинд дээр дөрвөлж харахад ийм үр дүн харагдаж байгаа юм. За дээр дурдсан жишээ нэг бүр өнгөрөгч парламентын эргэн тойронд өрнөсөн, харин шинээр байгуулагдсан ардчилсан намын гишүүнээр даргалсан парламент тэгвэл хэрхэн ажиллаж байгаа вэ? оны сонгуулийн үр дүнгээр ардчилсан нам харьцангуй олон болж чадсан. Энэ үр дүнг яаж чичээгээд ард түмний нэрнээс салангад тайлбарлаж болохгүй байгаа нь төлөөллийн ардчлалын зарчимтай шууд холбоотой юм. Тэгвэл өнөөгийн ардчилсан намаар даргалуулсан парламент хэрхэн ажиллаж байна вэ? Энэ тухай хөтөлбөрийн дараагийн хэсгээр ярилцъя. Хөтөлбөрийн дараагийн хэсгийг үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За дээр хэлсэн санаанаас бараг тодорхой харагдаж байгаа хаа. Төлөөллийн ардчлалын зарчмаар эрх мэдлэн дархлагдаж байгаа улсын хурл бол Монгол улсын хууль тогтоох дээд байгууллага. Энэ байгууллагын үүрэг юу вэ? Мэдээж хэрэг хууль тогтоох. За гэтэл хуулийн үзэл санааг яажлуул, яаж эргүүлж болох эрх мэдэлч бас их хуралд байгаа гэсэн үг. Энэ эрх мэдлээ хэрэгжүүлэхийн тулд улс төрийн намууд парламентод олон хулгыг хичээдэг. За түүний төлөө элдв зусардалт, тохиролцоог хийхээс өөр аргагүй болж байна. Үүний жишээд дөнгөж саяхан та бүхэн танилцууллаа. Харин одоогийн парламент ардчлал гэх нэрээр овоглож байгаа улс төрийн намын тархинд нь суусан парламентын үйл ажиллагаа тэгвэл жинхэнэ ардчилсан зарчмаар явж чадаж байгаа юу гэдгийг харьцуулъя. Намрын чуулганаас өмнөхөн их хурл ээлжид бусаар 2-7 хоног хуралдсан. Ээлжид бус чуулганы хуралдааныг зарлахсан шалтгааныг улсын хурлын дарга Зандахүүгийн энх бол хэрхэн өгөндөө дурдж байсныг та бүхэнд дараахан өгөх мэдээлэлээр дахиад танилцуулъя. За улсын хурлын дарга Зандахүүгийн энх болтын ээлжид бус чуулганы ач холбогдолын талаар тайлбарсан үгнээс энд дэш татаж танилцуулж байна. Тэрээр хэлсэн үгэндээ хэлэхдээ эдийн засагт учирч байгаа хүндрэл бэрхшээлийг даван туулах, дотоод гадаадын хөрөнгө оруулалтын доктортой байдлыг хангах, эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох зорилгоор засгийн газраас өргөн барьсан хуулиудыг яаралтай хилцэх шаардлагыг үндэслэж улсын хурлын ээлжид бус чуулганыг хуралдуулахаар захирамж гаргасан гэж 2013 оны 9-р сарын 16 оны өдөр нээлттэй хэлсэн ээлжид бус чуулганы хуралдааны нээлтийн үеэр ингэж хэлсэн байх юм а. Их хурлын даргын энэ үгийг хөрөнгө оруулалттай холбоотой нэр бүхий хуулиудыг хэлцэх үеэрч чуулганы үйл явцаас үр дүн гарах байхаа гэж найдан өгүүлбэл хөтөлбөртөө баримт болон хит хит удаа танилцуулж байсан. За тэгвэл энэ удаад ч гэсэн дахин сануулгахаас өөр аргагүй байдалд хүрсэн учраас их хурлын даргын хуултын хэлсэн үгийг эргэн танилцуулж байгаа нь юм. За гэтэл ээлжид бус чуулганаар нэг ч хууль батлаагүй. Чуулганаас гарсан гол дүгнэлт нь эдийн засаг хүнд байна гэх томьёол байсан. Уг нь их хурлын даргын хэлсэн үгэнд бэлхнээ эдийн засагт учирч байгаа хүндрэл бэрхшээлийг даван туулах, дотоод гадаадын хөрөнгө оруулалтын доктортой байдлыг хангах эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох гэд эдийн засгийн нөхцөл байдлыг тоцтогчоод байхад ээлжид бус чуулган эдийн засаг хүнд байгаа нь үнэн гэх маягтай дүгнэлт гаргасан нь чуулганы үйл явцад муу дүн тавих үндслэл болж байна. Гэтэл зорилгоо хэрэгжүүлж чадалгүй намрын чуулгантай золгосон ээлжид бус чуулганы үйл ажиллагааг иймхэн дүгнэлтэд дуусгахад юу нөлөөлөв гэдгийг давхар бодох хэрэгтэй. Парламентод сөрөг хүчний байр суурийг эзэлж байгаа урдын олонхчууд одоо цөөнхийн байр сууриас аливаа асуултыг тавих болсон. За тэд хилцэж байгаа хуулиуд үүссэн нөхцөл байдлын хүрээнд хуралдааныг хэрхэн сонжруулах вэ гэдгээ бодож байж ээлжид бус чуулганы хуралдаанд оролцсон байх юм. Бодсон учраас үр дүн нь ээлжид бус чуулганы хуралдаанд дуусч эдийн засаг хүнд байна гэдэгтээ гишүүд санал нэгдснээр намрын чуулгантай золгосон байх. Ерөөсөө л улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг ээлжид бус чуулганаар нэг ч хууль батлуулахгүй гэж чуулганы хуралдаанд оролцсон. Харин ардчилсан нам хуулийн хүрээнд олон хол чадахгүй байсан учраас санаачилсан хуулиа батлуулж чадалгүй ээлжид бус чуулганыг дуусгажээ. Монгол Ардын нам мэдээж бодлоо хэрэгжүүлэхийн тулд шудраг ёс эвслийн бүлгийн нэр бүхий гишүүдтэй ч гэсэн тохироо хийсэн байх. За тэгж
байж л ардчилсан намын ард гарах боломжтой байсан юм. За ингээд харахаар альва улс орны эрх ашиг гэх ойлголттой холбогдох асуудал дээр улс төрийн намууд үеийн үед гагцхүү намын эрх ашиг гэсэн өнцгөөс асуудалд хандаад ирчихсэн байна. Энэ нь мөнөөх төлөөлийн ардчлалын зарчим дээр бүрэлдсэн улс төрчлөлтүүд гэдгийг тодтох хэрэгтэй. За ардчлалын сөрөг тал нь энэ юм. Хууль тогтоох эрх мэдэл бүхий танхимд миний бас таны эрх ашигыг харгалзаж байгаа гэдэгт итгэхэд төвөгтэй үйлдэлийг улс төрийн намууд эдгээр өдрүүдэд гаргаж суугаа юм а. Өгүүлбэрийн өнөөдрийн дугаартаа хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийнхаа төгсгөлд өнөөдрийн онцлог жиргэг та бүхэндээ танилцуулъя. За сэтгүүлч, нийтлэлч мөнх баясгалан өнөөдөр Twitter хуудаснаа жиргсэн байна. За тэрээр хэрхэн жиргсэнийг өгөгдөх мэдээлэлээс хамсдаа арах боломжтой. За сэтгүүлч, нийтлэлч мөнх баясгалын жиргснээр яг одоо бол ерөнхийдөө таарсан ч өмгчмээр аимшигтай хөлсөж байна гэдэг утгыг Twitter хуудсандаа бичсэн байгаа юм. Түүний яг ингэж жиргсний дор хассар гэдэг нэрээр жиргдэг нэгэн жиргэж, за хүн бүр долоочсон юмыг идэж яах юм бэ гэж нийтлэлч мөнх баясгалангийн жиргэн дор бичсэн байгаа юм а. За энэ нь өнөөдрийн төвшин шинжилгээний засгийн газар ямархуу байдлаар ажиллаж байгаад за жиргээчдийн зарим нэг хэсэг иймэрхүү байдлаар дүгнэлт өгснийг илэрхийлж байгаа бодиттой жишээ болж байна. Өнөөдрийн өгүүлбэрийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Баасан гарагт яг энэ цагтаа шинэ сэдвээр иргэд уулзах болно. Та бүхэн сайн сайхныг хүсье. Сайхан амарцгаараа баяр таа.